Нэвтрүүлгийн хамт олноос надад нэгэн саналыг ирүүлсэн. 10 жилийн өмнөх Чука буюу 10 жилийн дараах Чукад захиа бичвэл саналыг тавьсан. Гэхдээ би урлаг төл тавьсан 50 жилийн өмнөх Чукада өнөөдөр би захиа бичгээр шийдлээ. Урд нь ер нь өөртөө захиа бичиж үзэж байгаа юм байна. Их сонин мэдрэмж төрдөг юм байна. Ялангуяа 50 жилийн өмнөх өөртөө болон Чукад захиа бичгэд их олон юм бичмээр санагдсан боловч хүсэл мөрөөдлөөр би энд шингээлээ. Миний 50 жилийн өмнөх одоо нэрийг Хач буюу нэрийг Памбаг Чука гэдэг байсан. Жохон махлах тийм хүү байсан. За ингээд та бүхэндээ захиагаа уншъя. Сайн байна уу Памбага? Хонгорхон насандаа орцсонд гитар тоглож байсан үеэс өнөөдрийн хүртэл нэгэнд 50 жил улиран оцжээ. Энэ он жилүүдэд олон сайхан бүтээлч хүмүүс намайг дэмждэг, үзэгч түмнийхээ дэмжлэгээр онгод хиймэртээ нэр төртэйгөө өнгөрсөн цаг хугацааг даван туулжээ. Би хөгжимчин гэсэн мөрөөдөлтөө нэгэнд хүрчээ. Дахиад ч надад том мөрөөдөл бий. Чиний багын найз Чука. Онцгой бүтээлийг Оригоос